Сайн байцгаана уу? Анализийн үндэсний судалгаа зөвлөгөөний төвөөс бодлогын чанар үр нөлөөг дээшлүүлэхэд хэрэглэж байгаа үр дүнтэй арга зүй аргачлалыг танилцуулахыг зорддог цуврал хэлцүүлгийн ээлжит дугаар хэлж байна. За энэхүү хэлцүүлэгт Монгол улсаас үндэсний судалгаа зөвлөгөөний төвийн захирал алтан цэцэг доктор оролцож байна. За нэгдсэн онд улсаас энэ тус компани ахлах судлаач Соёлмоо оролцож байна. За миний хувьд энэ тус компани хувьцаа эзэмшигч энэ одоо хэлцүүлгийг хөтлөн явуулдаг байгаа. За энэ одоо удаагийн цувралуудаар бол бид нар зан төлөвийн асуудлыг ер нь бол бодлоготой эрхээ уялдуулж бодлого тэрхээ ашиглаж байгаа гэдэг асуудлуудыг бол хөндөж явж байгаа. За өнөөдөр бол бид нар илүү яг бодиттой тодорхой жишээ ярихыг зорж байна. За өнөөдрийн хэлцүүлгийн хүрээнд болохоор ер нь энэ зан төлөвийн асуудлыг хэрэгэлсэн ямар тодорхой жишээ байна вэ гэдгийг ярилцах юм аа. Тэгэхээр энэ дээр судлаач доктор Алтан цэцгээс одоо өөрийн туршлагаасаа олцох урьж байна. Монголд хийж байгаа судалгааны тухай тийм. За. Яг нь манай компаниас болохоор нэг энэ зан төлөвийн юутай ойлголттой холбоотой нэг юу судалгаа хийсэн. Тэгээ энэ болохоор жижигхэн хэмжээний юм туршилтын судалгаа хийсэн байгаа. За энэ болохоор энэ хүрээнд бол яг бас нэг хэд юм юмуд бол туршиж үзсэн арга хэрэгслүүдийг за тэр дотроос бол дурдаад хэлэх юм бол би түрүүн бас ярьсан байгаа нөгөө мессеж бичих гэж жишээлх юм бол тэгэхээр зэрэг ер нь одоо нөгөө хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих юм зорилгоор ч юм уу эсвэл ямар нэгэн одоо арга хэмжээнд юм оролцуулах зорилгоор одоо тэр оролцоог нь хангахад тэр арга хэмжээнийхээ тухай одоо нөгөө мэдээлэл зарыг яаж хүргүүл тэ хүмүүсийн оролцоо илүү нэмэгдэх вэ гэх юм. Тиймэрхүү судалгаануудыг бол бас бусад улс орнуудад хийсэн туршлагууд бол байдаг. За тэгэхээр бид нар тэрнээс бас өөрийнхөө улсад бол нэг туршиж үзсэн байгаа. Тэгэхээр зэрэг мессежийг ямар агуулгатаар ингээд явуулах нь Монголд одоо тэр ажилгүй байгаа иргэдийн хөдөлмөрийн зах зээлийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр зохион байгуулж байгаа тэр арга хэмжээнд оролцох оролцоог нь нэмэгдүүлэх вэ гэсэн юм асуултанд одоо хариулах зорилгоор тийм юу нэг туршилт бол хийж үзсэн байна. За ингэхдээ болохоор зэрэг мессежүүдийг бид нэр янз бүрийн юм агуулгаар бол бэлдсэн. Тэгээд яг ер нь бол санаа нь юу вэ гэхээр зэрэг одоо ийм яг тухайн хүндээ илүү яг хандсан тий маш одоо юм тэр хүний одоо нэр усаар нь ингээ хандаад яг өөрт нь зориулсан юм шиг тий ийм мессеж явуулах нь тэр оролцоог нь одоо илүү нэмэгдүүлж гин үү? Эсвэл одоо зүгээр л юм зарын чанартай тийм арга хэмжээ болно гэсэн ийм мессеж одоо жишээлбэл тэр хөдөлмөрийн зах зээлийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр одоо тэр зохион байгуулж байгаа тийм ээ. Тийм одоо өдөрлөгч юм уу тэнд одоо оролцоог нэмэгдүүлж гин үү гэсэн ийм л юу туршилтыг бол хийж үзсэн. Тэгээд энэ туршилтын нэг сонирхолтой юм нь болохоор юу гарсан бэ гэхээр зэрэг ер нь бол яг уг нь бол анхны нөгөө хүлээлт юу вэ гэхээр зэрэг тухайн хүнийхээ одоо нөгөө хүндээ илүү хандсан яг тэр хүний одоо тий яг өөрт нь л зориулж энэ зарыг л одоо явуулж байгаа юм шиг тийм мессеж байх юм бол одоо хүмүүсийн оролцоо илүү их байхаа л гэсэн тиймэрхүү хүлээлттэйгээр бол юу туршилтаа явуулсан байгаа. Тэгээд манай юун дээр болохоор судалгаан дээр нэг юм нь бол харин бас яг тийм үр дүн бол гараагүй. Ялангуяа энэ нь болохоор хандлага нь тэр хүмүүсийн наснаас бас нэлээд хамааралтай ялгаатай юм гэж бол гарсан байгаа. Тэгэхээр зэрэг жишээ нь энэ чиглэлээр бол манайд хийсэн судалгаа. Тэгэхээр зэрэг мессежийг жишээлх юм бол илүү тухайн хүний одоо хувийн энтэй нэр усын оруулаад ингээд та яг өөрт нь хандсан ийм байдлаар явуулахаар залуу хүмүүсийн хувьд бол нэг их тэр нэг идэх одоо оролцоо нь бол тийм сайн биш юм бэ гэж бол харагдсан. За арай нэг 40-с дээш насны хүмүүсийн хувьд бол тийм мессежинд магадгүй илүү сайн одоо нэг тийм мессежийг илүү нааштай хүлээж аваад арга хэмжээнд нэрээ илүү оролцох
хандлага байх юм байна гэсэн юм үр дүн гарсан. Баярлалаа. Соёлмаа доктор англи улсын жишээ авч ярих уу? За Англид одоо нэгдсэн бамт улсууд юм болоо тий. Саяын одоо яг нөгөө алтан цэцэг захирлын хэлсэн жишээн дээр тэр мессежийн жишээ шүү дээ тий. Тэрийг бас бид нар энэ Англид хийсэн судалгаанаас санаа аваад хэрэгжүүлсэн байхгүй ерөнхийдөө дуурайгаа. Тэгээ тэр жишээ нь үр дүн нь бас Английн болохоор айгүй өндөр гарсан. Яг нэртэй тэр хамгийн их нэртэй тэгээ чамд амжилт хүсье. Тэр гээд нөгөө мессеж болж байгаа хүний нэртэй тийм мессеж нь бүр хамгийн өндөр одоо хідэл одоо нэлээ баг 30 төгсөө хувиар илүү ирсэн өссөн ч үлээ тийм үр дүн гарсан байсан. Манай дээр тэр үр дүн бол гараагүй. Тэгээд Английн хувьд бол нөгөө яг энэ өмнөх юун дээр хэлжсэн ерөнхийдөө энэ нөгөө зан төлөвийг бодлого хэрэглэх чиглэлийн судалгааны бие даасан нэгжүүд засгийн газрын нэгж маягаар зарим газар байгуулагдаад тэгээд тусдаа гарцсан эднэр байгаад байгаа юм. Тэгээд англи болохоор тэр нэг behavioral insight гэх зан төлөвийг энэ талаар яг туршилтууд хийдэг энэ байгууллага нь янз бүрийн одоо туршилтууд зан төлөвийг чиглэсэн бодлогуудыг хийгээд туршиж үзээд тэгээ үр дүнгуудээ ингээд мэдээлээд ингээд явд юм байлээ. Бид нар болохоор тэр хөдөлмөрийн зах зээл рүү чиглэсэн бодлогуудыг нэлээд харж исэн. Тэгээд одоо жишээ нь ажил хайж байгаа залуучуудад нөгөө төлөвлөгөө гаргаад хийдэг одоо ажилд орно гэд нэг бодоод яваад ах нэг өөр гэтэл яг ажлын тэр зөвлөгөө өгдөг хүмүүстэйгээ яг ажил хайж байгаа ирсэн залуучуудтайгаа нэг сарын ч юм уу те хугацаанд яг ингээд 7 өдрөөр наривчсан төлөвлөгөө гаргаад за тэгээд тэр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх хянах бас нэг хүн ингэж гарч байх хэвээр тий найз нь ч юм уу хийн ч юм. Тэгээд яг тэр төлөвлөгөөнийхөө дагуу өдөрт хийгээд ингээ явхаараа тэр хүмүүс илүү албан их сурвалжаас ажил хайдаг болж байна. Ажилд орох магадлал нь эрс нэмэгдэж байна гэсэн ийм үр дүн бол гарсан. Яг энэ Английн тэр байгууллага бол одоо нөө саналаа өгөх вэ те сонгуульд саналаа өгөхийг нь идэвхжүүлэх туршилтууд хэрэгжүүлнэ. Эрүүл мэндийн чиглэсэн туршилтууд хэрэгжүүлнэ. За тэгээд бас ер нь маш олон чиглэлээр боловсрол, эрүүл мэнд гэл аюул олон чиглэлээр янз бүрийн туршилтууд хэрэгжүүлээд ингээд явдсан байлээ. Тэгээд Америкт ч гэсэн бас нөгөө ерөнхийдөө бол ихэлсэн газар нь Америк юм шиг байгаа. Тэгээд гэмт хэрэг чиглэлээд явсан янз бүрийн жишээнүүд байдаг. Тэгээд маш олон жишээнүүдээс уншиж байсан. Тэгээд тэр нэг хурдны зам дээр нөгөө явж байгаа хурдыг бууруулах гэх тэр нэг хоёр давхар цагаан шугам зарчгаар илүү хүн ингээд хурдан явж байгаа юм шиг өөртөө санагдаад арай хурдаас хааруулдаг гэднэргээ жишээнүүдийг алтан цэцэг захирал илүү ярих бах те. Миний хувьд бол нэг сонирхолтой санагдсан жишээ тэр өмнөх юм дээр ярьжсэн нөгөө хог хаягтай холбоотой дээр хүний зан төлөв ингээд цэвэрхэн орчинд нэг хүн ингээ хог хайж байгаа юм хараад хүн ингээ хог хайж болохгүй гэхээр арай бага хайдаг. Амар муухай орчинд хог хайж байгаа гэхдээ ингэж хог хайж болохгүй ийм муухай болгоцсон байна гэд ийм мессеж харахаараа хүн айгүй олон хүн угаасаа энэ газар ингээ хог хайдаг юм байна гэдэг ийм ойлголт аваад илүү хог хаях магадaltaй байгаад идэг гэдгийг зан төлөвийн юунаас гаргаж ирж баталсан юм байлээ. Тэгэхээр тэн дээр айгүй тодорхой жишээнүүд өгд юм байлээ. Одоо ийм мессеж өгөх гэж байгаа бол битгий ингэж нөгөө юу яа маш их хогтой орчинд харуулж ингэж мессеж өгөө гэдэг ч юм уу те. Тэгээ нөө зочид буудалд жишээлбэл одоо ингээд юу яаж байгаа байхгүй те. Нөгөө хэрэгэлсэн нөгөө биеийн альчуур ийм юмнуудаа ингээд дахиж нөгөө хэрэглээгүй болвол үлдээгээд хэрэгэлсэн бол яг газар ингээд орхиод ингээд айгу ойлгомжтой юу яа гэд ингээд тавьчаад тэрэн дээр нэг мессеж тавиад манай одоо хэрэглэгчдийн тэдэн хувь нь гэдэг айгүй өндөр хувьтай байт юм байл тэдэн хувь нь ингээд яг ингээд манай энэ байгаль орчныг хамгаалах ажлыг манд дэмжиж ингээд хэрэгэлсэн бол газар хаяад хэрэглээг бол үлдээгээд ингээд явдгаа гэд ингээд тавьчихсан. Нөгөө хэсэгт нь тийм мессеж дотор нь тавиагүй өрөөнд нь тавиагүй байнгут хүмүүс тэрийг уншснаа илүү их ингээд нөгөө юугаа тэр үлдээ илүү их одоо нөгөө альчуураа одоо жишээлбэл те хэрэгэлсэн бол газар хаяад хэрэглээг бол өөр цэвэрхнээр нь тавиад гэ тийм байсан гэд тийм нөгөө
хэрэглэснийгээ шууд цаашаа эднэр тавиал тэ тиймэрхүү үйлдэл хийгээд идэг нь арай багассан гэж тэгэж нөгөө бас тиймэрхүү туршилтуудыг хийсэн гэдэг. За түрүү соёлмол судлаачийн хэлсэн урдны замтай холбоотой жишээг олон зэх судлаач ярих уу? Яг нь ер нь бол заавал тэрч гэх байх. Юу гэхээр зэрэг нөгөө энэ зан төлөвийг хүмүүсийн зан төлөвийн одоо энэ ойлголтыг хэрэглэн гэдэг аав нь болохоор зэрэг зан төлөвийг одоо нөгөө удирдах байгаа энэ удирдахч хүчин зүйлс гэж байгаа гэдэг аахгүй. Тэгэхээр зэрэг тэр нь болохоор яадаг вэхээр хүмүүс өөрсдөө ингээд мэдсээр байж иж тийм үү мэдсээр ээж яадаг вэхээр ингээд ямар нэг юм үйлдэлүүд ингээд хийгээд идэг. Тэгээ тэрнтэй холбоотой юм асуудлууд байгаа гэдэг. Тэгээ тэд нарыг яаж ингэж яах вэ? Одоо нөгөө тэрийг ингээд нэг жоохон ингээд залруулах нэг жижиг юм түрүү ярьсан те нөгөө яврах ч гэдэг юм уу, нудрах ч гэдэг юм уу те тийм сэтэл өгөөд тэгээд тэр нь ингээд тэр үйл одоо тэр хүмүүст ийм одоо тэр шийдвэр те сонголтонд нь ийм эрэг нөлөө үзүүлэх үгүй юу гэсэн ийм л ойлголтууд байгаа. Тэгээд энэ дээр жишээлбэл тэр нөгөө машин одоо нэг замтай холбоотой гэдгээр яг хүмүүс ерөнхийдөө бол яадаг вэ машин барьж байхдаа өөрсдийнхөө одоо хурдыг тийм дутуу үнэлэх юм хандлагатай байдаг гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр нь болохоор жишээлх юм бол зүгээр л ер нь нөгөө нэг одоо тийм ихтгэл үнэмшилтэй нь холбоотой зан төлөвийн нэг асуудал мануул тэр хийтэ өөртөө итгэлтэй ч юм уу те эсвэл хийтэ өөртөө одоо нөгөө итгэлгүй ч юм уу иймэрхүү хандлагууд аваад байдаг. Тэгээд тэр тохиолдолд одоо жишээлбэл тэрийг яаж засаж ингээд нөгөө тэг нөгөө залруулах ямар арга хэрэгслэж болох вэ гэхээр зэрэг жишээлх юм бол ордны зам дээр болохоор зэрэг тийм нөгөө шугам ингээд нөгөө зурчхаар зэрэг тэр юу хүмүүсийг ингээд жоохон ингээд хурдтай ингээд явахаар зэрэг илүү хурдан илүү хурдтай яваад байгаа хүмүүсийг мэдрүүлээ. Тэгэхээр зэрэг хүмүүс ингээд хурдаас харуулах юм нөлөө үзүүлдэгэ тэгээд байгаа. Тэгээд яг энэ болохоор зэрэг бас нэг юм одоо нөлөө байдаг гэдэг. Гэхдээ саяхан бас нөгөө англиас нөгөө энэ бүр эсэргээрээ нөлөөлдөг гэсэн бас тийм юу бол гарсан байсан судалгаа. Тэгэхээр зэрэг одоо нөгөө энэ чинь юм нөгөө контекстээс хамааралтай тий ямар нөхцөл байдалд хийзээ гэдэг хүмүүсийн үйл хөдлөл бас цаг хугацаанд яаж өөрчлөгдөд байгаа зан төлөвийн асуудлууд нь тэрнтэй холбоотой одоо яаж өөрчлөгдөд байгаа юм гэдэргээ тэрнээс нь бас их юу юм шиг байна. Хамаардаг юм шиг байна. Тэгэхээр нэг юм нь бол түрүүн бас өмнөх өмнөх яриануудад бас гараад ирсэн тий одоо нэг юм улсын нэг жишээх ч юм уу нэг одоо кейсийг аваад шууд ингэдгийм байна гэд бүгдэнд нь ингээд хэрэглэн хэр зэрэг бас юу гээд нөгөө бас учир дутагдaltaй гэдэгсэн. Тэгээ тэрний нэг жишээ нь тийм байсан. Би саяхан тэрийг бас харж байгаа жоохон гайхаж ирсэн. Тэгээ энэ бол бас л уг нь бол хүмүүсийн нэлээд юм одоо нөгөө тогтцсон ч гэх юм уу иймэрхүү л одоо хандлага байх гэж бодож идэл бас сонин санагдсан. За тэгээд юу болохоор зэрэг яг нөгөө ийм сонин туршилтын ч юм уу тийм юмнууд бол сонирхолтой одоо тийм ажлууд бол бас хүмүүс зөндөө хийсэн байдаг. За жишээлх юм бол нэг бас нэг сонирхолтой юм юу гэхээр зэрэг хүмүүс ингээд өөрийг нь харж яах гэхээр жишээлх юм бол үйл хөдлөж явах юм гэдэг бас арай өөрчлөлтөөр ч юм уу тиймэрхүү юг одоо юун дээр туршсан байдаг вэхээр нөгөө ийм тэр чи юу жил одоо нэг donation хайрцаг уу? хандвын хайрцаг жишээ нь хандив цуглуулахад жишээлх юм бол яаж одоо нөгөө тэрийг яаж хэрэгэж болох вэ гэхээр хандвын хайрцагын дээр хэрвээ хүн ямар нэгэн амьтны ч вэ хүний ч вэ хамаагүй ямар нэгэн хоёр нүд байх нь айгүй чухал юм байна гэсэн чинь тийм туршилтын нэг тийм туршилт бас хийсэн байсан хүмүүс. Тэгээд бол нөгөө тэр хэмжээ нь ингээ тийм нүд зурсан хайрцаг нүд зураагүй хайрцагны хувьд бол нөгөө тэр одоо хандвынхын хэмжээ нь бол мэдтгүүц юм те эрс юм ялгаатай юм байсан гэсэн юм судалгаанууд бол судалгаас хийгдсэн байсан. Тэгэхээр би бас энэ дээр нэг сонирхолтой зүйл харж байсан. Юу гэхээр энэ зам төлөвийн асуудлыг зөвхөн бодлогод одоо бодлого боловсруулахтай биш бас бодлогын хэрэгжилтийг үнэлэх дээрэс нь хэрэглэгчийн одоо эрхийн асуудлаар гаргасан гомдлуудыг шийдвэрлэхэд бас хэрэгэлсэн тийм сонин жишээнүүд байт юм билээ. Энэ болохоор Австралийн жишээ байсан санагдаж байна. Юу гэхээр энэ
шатхууныг нөө юм супермаркетын сүлжээгээр ингээд дамжуулаад зарсан чинь жижиглэнгээр ингээд зарахаар нөө хэрэглэгчд нөө том шатхуун одоо станцын хүмүүс бол гомдол гаргасан юм байна. Энд чинь одоо ингээд өрсөлдөөнөг те хязгаарлаж байна. Шудраг өрсөлдөөнийг хязгаарлаж байна. Энэ супермаркетаар дамжуулаад зараад эхлэхээр бидний юунд нөлөөлнө гэдэг. Тэгээд энэ үнээс нь хамаарад энэ хүмүүс сонголт хийж байгаа ингээд тэгэнгүүт тэр асуудал дээр яг энэ тэр супермаркетуудаас тэр шатхууныг авдаг тэр хэрэглэгчдээр судалгаа хийгээд үзсэн юм байна. За та нар яагаад энэ шатхууныг супермаркетаас авж байгаа нь үнийхэн зөрүүг хараад очиж авж гин үү? Ямар одоо шийдлэр энийг авч байна вэ гэхээр тэр хүмүүс бол шатхуун түүх станцад шатхуун ийм үнэтэй байна. Энэ юун дээр болохоор шатхуун маань яг энэ супермаркетад арай хямд байна ч гэдэг юм уу. Тэгж сонголт хийдгүү гэж гарсан байх чийтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг энэ зан төлөвийн асуудлыг бас бодлогод бас янз янзын өнцгөөс нь хэрэглээж авдаг юм. Ялангуяа энэ бодлогын хэрэгжилтийн нөлөөг үнэлэхтэй бас нэлээд ашиглаж байгаа тийм бас жишээнүүд бас энд харагдчихсан. Саяных бол яг тэр хэрэглэгчийн эрхийн асуудлаар гаргасан гомдол шийдвэрлэхтэй тэрийг нэг хэрэглэсэн байлээ. Тийм. Тэгэхээр энэ мэтчлээ ингээд энэ арга зүйг хэрэгжилж байгаа нэг хэрэглэх байдал бол сүүлийн жилүүд бол их нэмэгдэж гэнэ үү гэж харагдаад байгаа тийм ээ. Энэ нэлээ үр дүнтэй байна. Бас бодлогод нэлээд чухал хэрэгтэй юм арга зүй гэдэг талаасаа бас нэлээд улс орнууд анзаарч харж хэрэглэж эхэлж байгаа маа гэж харагдаж байна. Тэгээд өнөөдрийн бидний одоо хэлцүүлгээр гол ярилцах асуудал болохоор зан төлөвийн асуудлыг хэрэгжилж байгаа бас тодорхой жишээнүүдийг хөндөж ярилцах байсан. Тэгээд бид нар бол Английн, Монгол улсын, за бас Америкийн, Австралийн гэх мэтлийн бас юм зарим нэг жишээнүүдийг хөндөж ярилцлаа. Тэгээд өнөөдрийн хэлцүүлэгт оролцсон Алтан цэцэг захирал соёлмаа судлаач нартай талархснаа илэрхийлье. Баярлалаа.